Я босох шугам гэдэг ойлголтоо нийгмийн халамжийн тухай хуульд орж ирснээр хүүхдүүдийг ялгуурлах боломжийг бий болгосон юм аа. Тийм учраас нийгмийн халамжийн тухай хуулийн 3.1.11 буюу энэ ялгуурлан гадуурхдаг босох шугамыг хүчингү болгоё гэдэг санал юм байна. Гэхдээ миний өмнөх саналтай биш, бас холбоотойгоор энэ хоёр дахь санал орж ирж байгаа. Тэгээд санал хураалтаар шийдъя. Байнгын хороо дэмжүүлсэн. А дэмжихгүй бол улсын хурал дээр бас энэ босох шугамыг байхгүй болгохын төлөө бид бас саналаа гарганаа. Тийм учраас санал хураалгаж өгнө үү гэж хүсэж байна. Сая Бацаандын гишүүний гаргасан сандын томьёолоор тайлбарын сонслоо. За 11 гишүүн санал хураалтанд оролцсноос 4 гишүүн дэмжиж 7 гишүүн татгалзсанаар 36.4% энэ санал хураалт өнжийнэ.